Тэр үед гитар анхны сурагч бол заавал сурагчдаа хамгийн амархан дөрвөн аккордыг зааж өгье. G major, D minor 7, C major 8, 9, D suspend. Дөрөвдүгээр руу, нэгдүгээр утсыг гурдуулад, гурдугаар руу, хоёрдугаар утсыг гурдуулад, нэгдүгээр руу, тавдугаар утсыг гурдуулад, хоёрдугаар руу, зургаар утсыг гурдуулад. Одоо зөвхөн G гэсэн аккордноос хоёрдугаар хуруугаа дөрөвдүгээр утсыг хоёрдуулаад тавьчихвал E minor 7 аккорд болчихно. За дараа нь дөрөвдүгээр утсыг хоёрдуулаад нэр байгаа энэ хуруугаа аваад тавдугаар утсыг гурдуулаад нэр хоёрдугаар руу тавиад дөрөвдүгээр утсыг хоёрдуулаад нэр нэгдүгээр руугаа тавьчихвал C 8, 9 буюу до мажорын 9 дахь аккорд болчихно. За дараа нь 2 дугаар 1 дугаар руугаа 3 дугаар утсан 2 дугаар ладан дээр тавьчихад D suspend аккорд болчихно. За ингээд энэ тал хуваалт гэдэг D major болчихно.